Шаргал говийн хөгжил цэцэглэлтийн нэгэн төв цэг болсон Хамбогд суманд шинэ өглөө айлчлан ирлээ. Хамбогд 100 жил. Хамбогд сумын 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг Барилга хот байгуулалтын яам, Өмнө Говь аймаг, Хамбогд сум хамтран оюутлогын компани санхүүжилтээр хийж хэрэгжүүлсэн ухаалаг, ногоон, тогтвортой Хамбогдын хөгжлийн ерөнхий концепц энэ төлөвлөгөөнд бүрэн туссан байгаа. Би аав ээж найзуудтайгаа тоглох дуртай. Бас би усан зэдэх дуртай. Эрүүл мэндийн чанартай үйлчилгээг ямар ч асуудалгүй Хамбогд суманд авч баймаар байна. Залуустаа сурсан мэдснээ зааж өгч Хамбогдынхаа хөгжилд төв нэмэр оруулнаа. Би өглөө бүр сэрээд Хамбогд сумаараа алхаж явхад хамтдаа хийсэн бүтээсэн зүйлээрээ бахархаж явбал сайхан. Би өөр хүүхэд аж зээгээ хойш үедээ аз жаргалтай баяр хөөртэй явахыг хүсдэг. Хүүхдүүдэд эрүүл энхийг хүсье. Хамбогд хүн бүрт ээлтэй, аюулгүй, амьдарч ажиллахад таатай хот болон хөгжинэ гэдэгт итгэдэг. Залуучуудад чөлөө цагаараа өөрсдийгөө хөгжүүлэх газар улам олон хэрэгтэй байна. Бид дэлхийн хөгжлөөс хоцормооргүй байна. Би Хамбогдоо сайн боловсрол эзэмшиж дэлхийн иргэн болмоор байна. Бас дугуй гараад зориултын замаар сургууль руугаа явдаг бол гоё. Би сумын эдийн засгийн өсөлт хөгжилд өөрийн эрхлэн явуулдаг бизнесээрээ хувь нэмэр оруулдаг. Бидэнд найдвартай дээд үцэц, цахилгаан дулаан, цэвэр ус түгээх, бохир ус татан зайлуулах сайн шугам сүлжээ нь том түлхэц болно. Малчин бидэнд малын чанар, ус үлчээрэл их чухал да. Бид малынхаа ашиг шимийг нэмэгдүүлж, чанартай бүтээгдэхүүн үйлчилгээг зах зээлд нийлүүлэх хүсэлтэй байна. Хамбогд суманд маань боловсрол, эрүүл мэндийн үйлчилгээ, залуучуудын чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх дэд бүтэц бүтээж зохицлон бүрдэх юм бол миний гэр бүл гэр бүлээрээ нүүж ирэн суурьшин амьдрахад бэлэн байна. Mongolia is such a beautiful Монгол бол баялаг түүхтэй, найрсаг ард түмэнтэй, үзэсгэлэнтэй орн юм аа. Миний хувьд гэр бүлийнхээ хамтаар орон нутагт тэр дундаа Хамбогд суманд амьдрах боломж бүрдвэл үнэхээр сайхан хэрэг байх болно. Энд амьдрахад тушаа болж байгаа нэг зүйл бол үйлчилгээний хязгаарлагдмал байдал болоод байна. Ирээдүйд Хамбогд сумд олон үйлчилгээнүүд нээгдэж, бидэн шиг гэр бүлүүд энд ажиллаж амьдрах нөхцөл бүрднэ гэдэгт итгэлтэй байна. and work locally. Энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэх нь одооноос Хамбогдын үүрэг болж байна. Хамбогчууд бид хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө хариуцлагатай үе шаттайгаар хэрэгжүүлэн өөрсдийнхөө ирээдүйг бүтээхэд бэлэн байна. Бидэнд иргэдийн оролцоо, олон талт хамтын ажиллагаа хамгаас чухал. Говийн үлгэр жишээ хот болох таатай нөхцөл боломж нь бүрдсэн Хамбогдын ирээдүйг хамтдаа бүтээх цаг ирлээ. Бид бүхний хамтын ажиллагаа, хөгжил цэцэглэлт, шинэчлэлээр таллан дуудсан шинэ цагийн Хамбогд дээр нэгдэж байна. Энэ бол бидний урт хугацааны хамтын аялал. Энэ бол бидний мөрөөдөл. Ах эгч нараа мөрөөдлөө хамтдаа биелүүлцгээе. Би гар бие оролцсноо. Би гар бие оролцсон. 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 Би ч бас гар бие оролцсноо. Гар бие оролцсон. Би гар бие оролцсноо. Би гар бие оролцсон. Би гар бие оролцсон. Хамбогдчууд бид бэлэн. Бүгдээрээ хамтрая.